За манай зочин сугараа одоо бол Герман улсад PhD хийж байгаа. Энэ зочныг би ер нь бол зочинтой подкаст хийж эхэлснээс хойш л оруулах юмсан гэж бодож байсан хоёр хүний нэг байгаа. Яа тэгэхээр Монгол, Чех, Герман гэсэн гурван улсад гурвууланд нь их сургууль сурж исэн бас мэрэгчлэрээ ажиллаж исэн болохоор маш сонирхолтой санагдаад байна. За тэгэхээр сугараа сони юу вэ? Өөрийгөө манай сонсогчдод танилцуулаач. За энэ өмнө подкаст урьж оролцуулж байгаад баярлалаа. Миний тухайд гэх юм бол за чи сая танилцууллаа. Монгол, Чех, Германд сурж исэн. Монголд санхүү эдийн засгийн дээд сургуульд эдийн засгийн чиглэлээр бакалавра 2014 онд төгсөж исэн. За тэгээд Монгол банк болон арилжааны банкнд ажиллаж байгаа. Чехийн засгийн газрын тэтгэлгээр мастер хийх гээд явсан байгаа. Тэгээд Чехийн Брно хотод Мазарик их сургуульд санхүүгийн чиглэлээр магистра хийсэн. За тэгээд сурж байхдаа Чехийн нэг макро эдийн засгийн консалтинг компанид ажиллаад тэгээд тэндээ нэг 2 жил харан ажиллаад мастера хийгээд тэгээд Монголд ороод бас арилжааны банкнд ажиллаж байгаа. Дараа нь Германы Бонн хотын их сургуульд эдийн засгийн чиглэлээр доктор хийх гээд явсан байдаг юм аа. Тэгээ одоо 3-4 жил болцсон байна. Доктороо эхлүүлээд. Одоо тэгтээ ер нь бол доктороо хийж дуусгах төгсөж байгаа гэсэн үг үү? Доктор маань үндсэн хугацаанд 5 жил байдаг. 2 жил магистринтай адил 2 хичээл үзээд шалгалт өгөөд тэгээд магистрийн диплом хамгаалаад бүр магистрийн зэрэг авт. Бас уу. Тий. Тэр нөгөө Америк стилийн тэр эдийн засгийн доктор тийм байгаад байдیں۔ Байгалийн шинжилгээ ухааны докторууд чинь тийм нэг зүгээр судалгаа гэж болтой шүү дээ. Эдийн засгийн харин тийм ийм структуртай байгаад байгаа шиг байдیں۔ Тэгээд үлдсэн 3 жилд нь судалгаа хийнэ гээд жил болгоно нэг судалгаа буюу 3 судалгаа хийнэ гэдэг. Тэгээд ихэнх оюутан ер нь за 3 жил биш 4-5 жил суннаж дуусгадаг. Тэгэхээр нийтдээ доктор хийх ингээд дундаж хугацаа бол медиан гэх юм уу 6 жил байна гэж ярьдیں۔ Тэгэхээр тэгж тооцоход надад нэг одоо 2 жил гарan ингээ хугацаа үлдсэн байгаа гэж ойлгож болно. Судалгаан дээр сүүлийн нэг 2 жил орчим судалгаа хийгээ явж байгаа. Яг хичээл хийхгүй. Тэгээд Бонны их сургуулиас мастрын зэрэгтэй гэсэн үг те 2 жил сурсныхаа дараа мастрын зэрэгтэй гэсэн үг. Эдийн засгаараа. За тэгвэл ерөн сурж дуусаагүй л байгаа юм байна. За тэгвэл хоёлаа яриагаа чиний ингээд одоо академик амьдрал эхэлснээс жоохон өмнөөс эхлэе. Улаанбаатар санхүү эдийн засгийн сургуульд сурахаас өмнө ер нь хаана төрж өссөн? Ер нь яагаад энэ банк санхүү эдийн засгийн чиглэлээр сурах гэж бодсон бэ? За би өөрөө Говьсүмбэр аймагт өссөн. Чойр хот гэдэг байдаг шүү дээ. Тэгээд тэнд ер нь 1-р ангиас 11-р анги төслөө байсан. Тэгээд 10 жил байхдаа л ер нь 10 жилийнхаа сүүлийн жилүүдэд ер нь маш олон бодлоод орж ирж байсан. Программист тэгээд бас дөнгөж эхэлжсэн программист болох уу? Эсвэл би бүр нөгөө маттай дуртай байсан болохоор матийн багш болох уу гэж боддог байсан. За тэгээд манай аав ээж өөрөө төмөр замд байдаг учраас төмөр замын ажилтан байсан учраас төмөр замтай манайх их ойрхон айлгадیں۔ Тэгэхээр төмөр замд бас ажиллах үедэр гээд олон бодож ирсэн. За тэгээд би боддtiin маягийн тухай яг яагаад эдийн засгаар сургуулч юу гэдэг маш олон шалтгаан. Ер нь юм бас нэг юмнаас хамаардаг амар олон юу гэдэг те их сургуультай байх шиг байдаг. Тэгээд намайг бүр бага байхад бага ангийн багш маань эдийн засагч хүн дарга болдог гэсэн тийм нэг юм ярьжсэн шиг санагдтыг. Тэгэхээр ингээд амар гоё имижтэй те. Вау. Тэгээд мундаг хүн эдийн засагч болд юм ингээд нэг тийм тохинд код орсон байсан. За тэгээд бага ангидаа би гайгүй сурж байгаа дунд ангидаа хичээл хайцсан байсан. Найзуудтайгаа тоглоал, тасалж маслаад багш нартай загнуулаад явдаг болцсон байсан. Уул ноон сурдаг гэсэн үг. Тэгээд сүүлийн 1-2 жил хичээл нөгөө 9-10 дугаар ангид ороод ирэхээр дээд үеийнхнийг харж байгаа байхгүй. Элтийн ерхий шалгалт өгөөд ерөөдөө эренбэлэгдээд ингээд цаашаага ямар сургуульд ороод яаж явах нь тодорхойлогдсон юм байна гэдгийг ингээд нүдэрээ харчаар гинт ингээд цочирдоод за би хийх хэрэгтэй байна гэд. Тэгээ хичээлээ хийж эхэлсэн. За тэгээ хичээлээ хийгээд явсан чи ер нь би яах гэж хийгээд байгаа юм бэ гэдэг ингээд асуулт ургаж мургаад тэгээ ном уншаад тий янз бүрийн одоо хувь хүний хөгжлийн янз бүрийн философи гэдэг номнууд уншаад тэгээд хувь хүний хөгжлийн номнууд уншаад явж байхад би нөгөө баян аав ядуу аав гэдэг нэг ном байдаг шүү дээ хүмүүс айгүй ярьдаг. Тэр номыг би нэг 10 дугаар ангид байхдаа нэг өвөл 12 сард олж уншиж ирсэн. Манай найз уншиж байхаар нь тэгээд тэр номыг уншсан чинь санхүүч эдийн засагч мэргэжлэхэд нөгөө нэг багтаа яаж ирсэн юу чинь эргээд ороод ирэхгүй. Тэгээд бас сонин тэр номны орчуулагч нь санхүү эдийн засгийн дээд сургуулийн багш Төвшин хэм бэлээ? Төвшин Төрөв бэлээ? Тийм хүн байдیں۔ Тэгээд тэр номноос тэр санхүү эдийн засгийн дээд сургуулийг харж байгаа. Тэгээ ер нь манай Говьсүмбэр аймгийн бас гайгүй хүмүүс нь санхүү руу яваад байдаг гэсэн. Тэгээд ерөөхдөө за энэ номноос уншсан санхүү эдийн засгийн чиглэлээр хаан сурах вэ гэхээр Монголд санхүү юм байна гэж бодох. Санхүү эдийн засгийн сургууль. Тэгээд
санхүү эдийн засгаар сурахаар шийдээд л мэргэжлээ сонгосон. Тэгээд бас эдийн засаг санхүү дотроо бас бизнес тэр ном чи ярьдаг байхгүй. Тэгээд аль нь бэ гэд бодож исэн чинь бас нэг өдөр тухайн үед 2008 оны баха. Дэлхийн хамгийн баян хүн Warren Buffett гэд байжсан байхгүй. Тэгээд Warren Buffett-ийн мэргэжлийн харсан чи эдийн засаг гэсэн. Тэгээд би бодсон байхгүй. За бизнес хийх гэж байгаа хүн бол нэг бизнесийн ур чадвар судна. Эдийн засагч хүн бол яг шинжилгээ судалгаа хийх юм шиг байна гэж бодоод тэгээд бас жижиг сажигийн тэнд мэргэжлээ сонгох мөнгө ном уншижсэн баг. Тэгээд ер нь за би яг санхүү дотроо эдийн засгаар сурах юм байна гэж шийдчихсэн. 2010 онд санхүүд тэгээд Яшээ өгөөд орж ирсэн гэсэн үг. Аха. Санхүүчин болохоор ер нь нөгөө нэг илүү банк эсвэл одоо бизнес тал руугаа хүмүүс аягүй сайн бэлддэг. Төгсөнгүүтээ ажилд орох магадлал нь амар өндөр гэдэг болохоор аягүй нэр хүнд сайтай сургууль шүү дээ. Тэгээд санхүүд сурж авах хугацаанд ер нь гадагшаага сурыг гэж үргэлжлүүлж сурыг гэж бодож ирсэн. Эсвэл дараа нь ажилд гарсныхаа дараа ер нь магистра хийе, Европ руу явъя гэж бодсон. Ер нь яагаад Чех руу явахаар болсон юм? Тэг бас бодохоор замбраагүй. Тэгэл тухайн үед явмаар ч юм шиг те. Явах гэж оролдож исэн оролдлогууд бас байдیں۔ Японы нөгөө Момшо гэж шалгалт байдаг шүү дээ. Тэрийг нэг удаа нэгдүгээр курстэй өгч ирсэн. Нэгдүгээр курстэд ер нь нэг хэдэн хятадын засгийн газрын тэтгэлэгт бас оролцсон байд. Тэгээд нэг эхний шатандаа нөгөө шалгалт болдог үе тэнцэн дараагийн шатанд хил бустай яагаад ирэхээр тэр чи хятадлыг шаардж ирсэн санагддیں۔ Тэгээ ярилцлагаас асуусан. Япон хэл дээр болохоор яалаа да тэгээд Япон хэлний бас шалгалтад өгдөг. Тэр нь онооч юу ч аваагүй болоод дараагийн шатнд тэнцэг өгдөг лөө. Тиймэрхүү маягаар нэгдүгээр курстэ жоохон эморч байгаад гадагшаа явъя гэдэм үү гэж эморч байгаад боллоод тэгээд төгсөйгээд нэг нь шууд төгсөйгээ шийдсэн юм шиг байдیں۔ Тэгээд яг уу би бас одоо эргээд санахаар гадаад явах ингээд сурах ингээд ирмэлзэл 10 жилээс ингээд их сургуульд орж явах үед байсан юм шиг мөртлөө хүн бус түнээс сонсохоор амар тэм тод үлддэг юм шиг. Би ингээд манай их сургуулийн ангийн нэг найз байдаг байхгүй. Тэр найзтайгаа ингээд ирээдүгээ ярьж иваа. Тэгээ санхүүд ч ингээд амар тий госоор болсон мундаг хүүхдүүд байна тий. Тэдэртээ тэгэл чи яах гэж байгаа ийх гэж байгаа ирээдүгний хахаар манай тэр найз яг хэлжсэн. Би одоо мастер хийчихэд биш бакалавра хийчихэд хэдэн жил ажиллаж байгаад магистра хийнэ гэж ярьжсэн байхгүй. Тэрний стратегийг тэгж тэнд бүтцтэй тий зэгцтэй ярихаас өмнө би яг яаж бодож ирснээ сандгүй. Тэгэд тэр залуутай ярьснаас хойш за нэг тий төгсөх юм байна. Тэгээ ажил хийж аваад дараа нь мастер хийх юм байна гэсэн зэгцтэй бодол руу нэгдүгээр курс, хоёрдугаар курсын үеэс орцсон. Тэгээ тэрийгээ дагаал явсан баг. Тэгээд яг бакалавр төгсчөөд Монголд ажиллаад 3 жил ажилласан. Тэгээд Чех руу явсан. Тэгээ ер нь яг магистр явна гэдэг хүсэл эрмэлзэл бол яг их сургуулаа төгсөж байгаа үед болон магадгүй тэр 2 дугаар курсээс хойш айгүй их байсан баг. Тийм ч учраас англи хэлээ айгүй хичээдэг тийм. Гадаад хүмүүстэй ингээд боломж олдвол ярьж гад. Тэгээд хичээл ажилд орсныхоо дараа оройн цаг хагас утаснаар TOEFL-ийн шалгалтанд бэлдээ. Гэх мэтчлэн ингээд 3 жилийг ерөнхийдөө одоо юу өнгөрөөстэй. Одоо өлсөглөн гэх юм ингээд хөгжихийн төлөө тиймэрхүү өнгөрөөсөн шиг санагддаг шүү дээ. Тэгэл Чех руу явцсан да. Тэгээ Чех яагаад явсан эсэх тухайг бас хоёул ярих байх л та тий. Санхүүд байж захта санхүүд анх орохдоо бизнесийн чиглэлээр сурж исэн гэсэн үг эсвэл эдийн засгаараа сурсан юм уу анханасаа? Анханасаа эдийн засаг. Санхүүчин бизнесийн эдийн засаг гэж ангитай. Тэр нь надад таалагдсан нөгөө. Баяа ядууг номсон чи бизнес гоё гэдэг. Тэгээ магадгүй мөсийг харсан ч зүгээр эдийн засгийн онол байсан аахгүй тий. Би эдийн засаг бизнес хийж мөнгөтэй ч юм уу болохоор ашигламаар байна гэж бодож байсан болохоор надад аюу гоё ойр санагдчихсэн. Тэгээд ер нь сураад үзэхэд санхүү нөгөө банк санхүүгийн чиглэлээр тий илүү applied тал руугаа хүмүүс бэлддэг гэдэг. Тэр бол аюу үнэн бах. Би гэхдээ мөс сураг болохоор бүтэн сайн мэдгүй. Гэхдээ би санхүү сурахдаа зөвхөн эдийн засаг биш банкны чиглэлийн санхүүгийн чиглэлийн НЯБОгийн чиглэлийн за менежментийн чиглэлийн гээд асар олон тийм бизнесийн талбар руу 2-3 семестр хичээл үзсэн байдаг. Тэгэхээр ингээд тийм суурь ойлголтуудыг одоо НЯБОгийн санхүүгийн суурь ойлголтууд одоо хүртэл айгүй гоё дотор үлдсэн. Тэрийг амьдрал ашиглаа явдаг байхгүй. Альч компанид очсон баланс байна тий. Бас санхүүгийн тооцооллууд яригдана, төлөвлөгөөдөр яригдана. Тэгэхээр тэнд сурсан айгүй гоё бизнесийн юмнууд их байдаг шүү дээ. За тэгээд ажиллаж байхдаа болохоор банкнд орж ажилласан шүү дээ. Тэгжээснаа Чех рүү ирэнгүүтээ мастерт ирэхдээ яг ямар чиглэлээр сурсан гэлээ магистра? Санхүүгээр. Тэгээ Масараки их сургуульд одоо Масараки их сургууль чинь бол Чехийн номер 2 сургууль шүү дээ. Ер нь бүх чиглэлээрээ за тэр тундаа тэгээ эдийн засгийн чиглэл ангаах энэ төргээд бас айгүй алдартай факультетуудтай. Тэгээд Масарикт сурах санхүү эдийн засгийн сургуульд сурах хоёр ингээд
амар том ялгаатай байсан уу? Ер нь чамд ингээд энд ирээд сурч эхлэхэд ямар хөө байсан бэ? Хэр их шок байсан? Би анх явахдаа л ингээл мэдээж мэдхгүй газар очиж байгаа болохоор айгүй их тийм айдтай ч юм те. Тийм байсан. Тэгээд сураад явхад ер нь тийм айхтар тийм соёлын ялгаа мэдрэгдээгүй. Багш байна. Багш хичээлээ заана. Тэгээд бид нар сураана, асуулт асууна. Тэгээ явна гэд. Тэгэхээр айхтар чанарын ялгаа мэдрэгдээгүй шүү дээ. Тэгээд яг гоо нарийн жижиг деталууд байна. Гэхдээ тэр нэг тийм те том биш бахаа гэж бодож байна. Яг гоо би нөгөө чи дараа нь асуух гэж байж магадгүй. Гэхдээ нөгөө Чехэд яг сурсан юу надад хамгийн ялгаатай санагдсан бэ гэд бодоод. Материал хангамж талаасаа би одоо сургууль дээр очиход номын сан байна те. Номын сангийн хүрэлцээ. За тэгээд бас манай Мазарик их сургуулийн Economics and Think-ийн том одоо зааланд ингээд компьютеруд байж идэг. Тэр компьютер дээр хинч очиж суугаад хичээл номоо хийгээд тэр нөө сургууль чинь өөрөө бахан програм суулгацсан төлбөртэй програмуудтай Монголд ч нөө бид чинь хулгайгаар ашигладаг тэр програмууд чинь тэнцээ суудсан. Тэгээд би бол тэр заалтанд суугаад ингээ компьютер дээр нь амар их суудаг гэсэн. Тэр амар гоё юмсэн. Би өөрийнхөө миний лаптоп байгаа ч гэсэн тэнцээ очиод нэг хүчин чадалтай сайтай ч юм эсвэл те нэг орчин дээр нь очиод суух амар гоё байдаг. Тэгээд Мазарик их сургууль чинь нөгөө эрүүл мэндийн факультет хаа тэрэн дээр нэг 24 цагийн юутай байсан. Нөгөө компьютер дэждэг. Тэгээд тэрэнд нь 24 цаг сууж болдог. Тэгээд орой очиж нормоор хөрөхгүй байхаар хичээлээ хийж ягаад шүн мөн заримдаа бараг хонж манад өглөө явж байгаа. Тэгээд тэр материалыг хангамж та үедээ ямар нэгэн компьютер болоод суугаад тэр компьютерүүд 80 хүчин чадалтай тий бүх програмтай ингээд байдаг юм надад үнэхээр гоё санагдсан. Би ч бас Монголд нөгөө хөдөөний оюутан. Тэгэл айланд нь тэгэл дотор байрмаа жоохон тухгүй газараар байдаг гэсэн аахгүй. За гэхдээ манай санхүү номын сан хичээл хийх газар байдаг байсан. Бас тийм компьютер өрөөж байсан. Гэхдээ жоохон арай тав тухайн чехэд илүү нөө хүрэлцээ нь илүү байсан юм да. Тэр програм үнэтэй програм хангамж гэсэн чинь одоо л толгойд орж. Би чинь юу бакалавра бол бүр нэлээд дээр үед энэ их Монголд ингээ ойлгоод гисэн чи тэгэхэд бол тэр нөгөө үнэтэй программын шаардлага нэг сайн ойлгодгүйсэн. Яг уу мост бол хэрэгтэй юмнууд нь байдаг л байсан. Тэгээд дараа нь нэгтгэхт очиход нэг Монголынхаас дээрдээд авах юмгүй лээсэн. Тэгсэн энд ирсэн чинь бүр ингээд яг хичээлд шаардлагатай програмуудаас гадна бас ингээ янз янзын төлбөртэй юмнууд гэдэг чинь програмууд зүгээр ингээд оролдож үзэх юмсан гэж бодсон. Тиймэрхүү сургуулийн компьютер дээр ахаар бас айгу гоё идэг юм билээ шүү дээ. Бас юм сураад авах боломжтой. Тийм яг үнэ. Тэгвэл сурах орчин нь ерөнхийдөө тиймэрхүү ялгаатай юм байж. Дотор байранд бас Улаанбаатар дотор байранд байж үзсэн үү те? Үзсэн. Тэгвэл Борно Улаанбаатар хоёрын дотор байрны ялгаа, дотор байранд амьдрах ялгаа юу юм хэрэг? За тэр нэрээ их чухал ялгаа шүү те. Би чинь санхуд 1 жил оюутны дотор байранд амьдэрсэн юм аа. Тэгээд 1 жил оюутны байранд амьдрахад бид чинь дөрүүлээ өрөөгөө хуваадаг. Тэгээд дөрүүлээ нэг жижигхэн одоо метр квадрат чи өөрөө Монголд байдаг стандарт байна шүү дээ. Тиймэрхүү. Тэгээд 0 болон одоо дүүш идэр нь нийтийн. Тэгээд одоо хоол хүнсээ хөлдөөгч мөлдөөгч нь нийтийн тийм байсан. Монголд бол тийм. Чехэд бол өрөөний сонголтууд янз янз байгаа. Ихэвчлэн хоёулаа байх эсвэл нэгээрээ байх тиймэрхүү өрөөнд байгаа. Тэгээд би хоёулаа байдаг өрөөнд байсан. Тэгээд хоёулаа байдаг өрөөнд дотроо бүх юм нь байгаа тийм. Тусдаа галтоогоо байгаа, 0 дүүш тусдаа байгаа. Тэгээд өөрөө хоёулаа байгаа өрөө нь Монголд дөрүүлээ байгаа өрөө шиг том. Тэгээд хоёулаа өөрөө ажлын ширээтэй. Монголд бол ажлын ширээ байгаагүй санагддаг надад. Зөв 4 ор байна. Тэгээд хоол хийх ингээд хэсэг байна. Тэг болцоо байхгүй. Өрөөнд дотор хоолоо идэв юм уу те? Чехт үү, Монголд үү? Биш Монголд. Тийм. Өрөөнд дотроо л гэхдээ янз янз байдаг. Ихэнхдээ миний харсан оюутны байрнууд барыг Монголын бүгдийг харсан байх би. Дотор л хийдэж штэ тий 4 ор байна. Тэгээд үүдэн хэсэг нь ч юм нэг галтгооны хэсэг байгаа. Чехт бол яг тусдаа жоохон тий аюу тогтоо тэгээд 0 литр тусна гэдэг маш тухтай. Тэгээд хоёулахнаа аюу том өрөөнд тэгээд хоёулаа хичээл хийх том ширээтэй тий ном хомоо тавих ингээ бүх юмтай. Монголд яг ном тавих юм байдаг л. Гэхдээ л жоохон тийм арай л бага орон зайд дөрүүлээ жоохон шахацлах маягтай байсан. Гэхдээ түрүү чи хэлсэн чинь Чехэд бол өрөөний сонголтууд аягүй олон байдаг гэд. Би бас Борнод сурч ирсэн. Борногийн за техникийн сургуульч дээр, Масарикийн сургуульч дээр байр нь бол харьцангуй ингээд зай талбай сайтай гоё байрнууд үдийн бэлээ. Практ бол байрнууд нь аягүй хэцүү, илүү жижиг, илүү үнэтэй ч гэдэг юм уу те. Одоо миний сурж байгаа энэ Прагийн хөдөө аж ахуй сургууль чинь жишээлбэл
байр ингээд олоход айгүй хүндрэлтэй намар болгон л асуудалтай тулгардаг. Тэгснээ яг ингээд хоёр хүний дотроо нойлтой тэгээ бас хоол хийдэг хэсэгтээ өрөө гэвэл маш ховорхон. Хоёр өрөө дундаа тийм нойлоо хуваадаг тэгснэ хоол хийдэг хэсэгтэй ч байд юм уу тий. Зөвхөн хоёр хүний нойлтой өрөө нь болохоор галтогоогүй давхартаа хуваадаг гэдэг ч юм уу. Тэгээ бас яг чиний хэлсэн шиг Монголд байдаг шиг тийм гуруулаа юм уу дөрүлээ юм хоёр давхар ормортой тийм жижигхэн өрөө мөрөө байдаг. Ширээнүүд бүр ерөөсөө ийм жижигхэн ерөөсөө ингээл нэг тохоо багтахтай үгүйтэй тийм өрөөнүүд хүртэл байд юм билээ. Тэгээ үүнээрээ ялгаатай. Тэр чи бол бурнаад айгу гоё тансаг өрөөндөөс жаргажсэн шүү дээ. Тий. За дотор байранд нэгэнт ярьсных юу Германд очоод дотор байранд байж үзсэн эсвэл шууд ингээд тусдаа гарцсан уу? Би эхлээд дотор байранд байсан. Тэгмэр Германых ямар хувь юм бэ? Чехийнхаас бүр эрс ялгаатай юу? За, Герман Чехээс жоохон юу юм уу? Янз янз байна. Миний гэхдээ байсан нь яасан. Гэхдээ тэр нь ихэвчлэн тийм юм шиг байна. Өрөөнд дотроо яг хоол хийхийг хориодох шиг байна тий. Өрөөнд дотроо хоол хийхгүй. Тэгээд галтогоо дүүш мүш өдр байж болж байна. Тэгээд өрөөндөө Герман хамгийн сонин нь ганцаараа амьдрна. PhD болохоор тэгдэг багтай арай чи өндөр зэрэглэлийн оюутан биш. Үгүй баха. Тэр дотор байранд бүх л оюутнууд байсан. Миний анзаарснаар ингээд өрөөнд дотор хоёулаа амьдардаг оюутан гэж би юус хараа. Тэгээд Германд чинь нөгөө стандарт өндөртэй ядаргаатай хүмүүс шүү дээ. Тэгэхээр тэгд юм уу. Тэгээд ганцаараа амьдрна. Харин нөгөө галтогоо ихэнхдээ нийтийн байгаадах шиг байд. Энд чинь бол ганцаараа ороход үнэтэй өрөөч ховор тэгэл заримдаа бол нөгөө нэг Erasmus-ийн ингээ оюутны солилцоор ганцхан семестр ирээд явдаг оюутнууд ирдэг шүү дээ тий. Тим оюутантай анханасаа таарч байгаа бол ерөөсөө ингээл уйлрал болгон шинэ өрөөний хүнтэй болно шүү дээ. Бүр хүчээр. Тэгэхээр чи бүр ингээд нийгэмшгүй байхыг аргагүй. Тэгээ бас нөгөө шал юм хүндлэнгийн хүнтэй хамт амьдарч сурна гэдэг чинь бас хүнд амар их юм төвчээр тэгээ бас одоо нөгөө харилцаа холбооны ур чадвар суулгад юм байна гэж би ойлгоод байгаа шүү дээ. Ингээл болохгүй бүтэхгүй байгаа ямыг яаж аятайхнаар хийх үү хамтдаа ингээ хэдэн сараар амьдрах юм жайл болох муудалцчихгүй байхын тулд энэ хүнд юмыг яаж эвтэхнэр ойлгуулах вэ энэ төр гэж ингээд ер нь тийм харилцааны ур чадвар их суралцдаг юм шиг. Чамд тэгж бодогчсэн үү? Тийм ээ. Тэгээ давуу тал нь тэр юм шиг байна. Гэтэ би чинь бас жоохон интроверт тал руугаа хүн байж магадгүй тийм ингээ тав тухыг хүсдэг ч юм уу. Тэгэхээр германчуудын тэр хувь хүний орон зайг нь олгож байгаа байдал нь айгүй тийм тав тух тийм мэдрэмж ч юм уу тийм чи орой ингээ ядраад ирэхэд ч юм уу энэ тэндээс ингээд ирэхэд таваараа гэртээ тийм. Тэгээ дуртай найзаагаа дуртай хүнээ авчирч болно тийм. Тэр утгаараа одоо ингээд Германд амьдраад би чинь муу зансараа хүнтэй одоо өрөөмөрөөд цуг байх юм бол надад зөөл санагдах юм байна тийм. За тэгвэл Германы их сургуулийнх нь орчин хэр ялгаатай байна? Одоо дөрөв хоёлаа Монгол Чехийг харьцуулж ярьсан шүү дээ. Тэгвэл тэр хоёроос хэр ялгаатай байх юм? Юу нь илүү онцлог санагдав? Тэг Чехтэй адилхан нөгөө материалын хангамж, материалын бааз гэдэг нь сайн тийм. Номын сангууд нөгөө шинэ номнууд байна. Тэгээд сууж хичээл хийх газар байна. Гэтэ би одоогоос тийм Чех Мазарик шиг тийм нөгөө нээлттэй компьютеруд байгаа л тийм. Дуртай хүн очиж суугаал тэгэхгүй заавал бүтүүлдэг ч юм тийм. Тэгдэг байхгүй Герман. Ер нь яг нээлттэй ашигладаг компьютер байдаг хэсгийг би мэдэхгүй байна. Байхгүй тийм. Мазарик би одоо боддоо шүү дээ. Мазарик их сургууль үнэхээр тэ нөө 90 оноос хойш шилжилтийн тийм юм хийж байгаа. Тэгээ өөрийгөө батлахыг хүсэж байгаа сургууль учраас Чех улс бас өөрийгөө батлахыг хүсэж байгаа. Тэр сургууль батлахыг хүсэж байгаа учраас асар их тийм хөрөнгө оруулалт хийдэг юм болов. Германчууд бол тоохгүй тэгээд тийм компьютер 24 цагийн юм байхгүй. Би тэгээд бас Мазарикт байж байгаа Германд очсон чинь жоохон мяа санагдсан гэдэг. Тийм байсан. Дээрээс нь Германч ер нь бол айгүй хууль дүрм ихтэй ер нь жоохон бюрокраси ихтэй гэж яригадад идэв шүү дээ. Тэгээ одоо жишээ нь миний сонссон том ялгаал гэхэд одоо орж болдог сайт болдоггүй сайттэй вебсайт. Одоо Чехэд бол юм кино жишээлх юм бол нөгөө хулгаагаар үзэх сайт руу ороод үзэж болдсон шүү дээ. Тэгээ тийм сайтаар үзэх мохолдог. Гэхдээ тэр боломж бол байдаг. Гэтэл Германд тийм боломжгүй байдаг ч гэдэг юм уу те. Одоо тэр компьютер сургуулийн компьютерыг шууд ингээ бүртгэлгүйгээд ороод хэрэглэн гэдэг нь германчуудын хувьд ер нь байж боломгүй зүйл байж магадгүй юм тий. Тийм байх те нэрэ. Тэгээд сая нөгөө юу гэснээс манай Монголд ч би ч яг надад тохиолдсон кейс. Манай найз манай гэрт ирсэн ээ. Оросын сайтаас кино татчихгүй. Тэгсэн чинь миний интернетийг блоклаа хийсэн шүү дээ. Хаана Германд уу? Тий. Тэгээд тэр чин баг цаашаа торгууд моргууд амар юм болд юм шиг. Би тэгээ намайг эхний удаагаас санууллаа да яалаа. Би тэгээ дахид тэхгүй гэж гуйж мууж агаад тэгээд интернетээ буцаага нийлүүлжсэн. Тэгэхээр зэрлэг шүү дээ.
Айхтар юм. Гэтэ Германд нөгөө тийм дүрм журм гээд байдаг ч гэсэн нөгөө дотор нь орохоор ялж газар хүн дасчдаг тий. Бас гайгүй ч юм шиг байдаг. Германчууд ингээл одоо арх марх уухт нөгөө хар тамхи хараа чөлөөт ч юм тий. Тийм болохоор надад тийм зарим талаараа эрх чөлөө амирх байгаа юм шиг санагдах байхгүй Монголтой харьцуулахад тий. Эсвэл одоо тийм насан туршийн юм яа тийм юм хомч юм тий. Иймэрхүү Европын соёлд байдаг ч юм тий. Тэгээд амир чөлөөтэй. Хууль дүрм ихтэй ч гэсэн тэр нь илүү юм амьдралд наалтхуц дүрмүүд байд юм болов уу? Магадгүй тий. Одоо нэгэнт нөгөө юм амьдрах орчны талаар яриад хэлсэн юм чинь чамд ингээд яг энэ гурван улсын хувьд амьдрахад одоо жишээ гурвууланд нь томоохон хотод амьдарсан ба шүү дээ. Брно, Улаанбаатар, Бонн гэд тий. Аль хотоос нь хамгийн таалагддаг нэг зүйл, хамгийн таалагддаггүй нэг зүйл гэвэл. За Улаанбаатарт за мэдээж нийтийн тээвэр жоохон тааруу тий. Тэрийг надад таалагддаг гिचэл да. Гэтэ Улаанбаатар маань гоё ойрхон байгальтай. Тэгэд миний бодлоор улсын нийслэл байна гэдэг өөрөө тухайн улсын сор болсон хүмүүсийн цуглуулга байдаг. Тийм учраас би Улаанбаатарыг аюу гоё байгальд байдаг харьцангуй тий. Тийм бас Монголын сор болсон хүмүүсийн амьдардаг газраа гэдэг аюу дуртай байдаг шүү дээ. Тэгэхээр энэ жоохон хийсвэр ойлголттой юм л да тий. Хүмүүс нь илүү таалагддаг гэжлэх юм байна. Тий. За тэгвэл Брно хотын хувьд хамгийн таалагдсан болон таалагдаагүй юм. Брно өөрөө тийм ер нь гоё хот, аюу гоё хот, жижигхэн, тэгээд бүх юм зэгстэй цэвэрхэн, тэгээд уултай бол овоо гэдэг гоё, бүх юм гоё. Ер нь их үзэсгэлэнтэй хот шиг санагддаг шүү дээ. Гэхдээ нэг сул тал нь юу байсан гэхээр зүгээр нөө голгүй байсан. Ус байхгүй тийм Улаанбаатар туул гол байна тийм. Ус байхгүй тийм дундуур нэг сонин жижигхэн горх шиг мөрсдөг шүү дээ. Нэг нуур хотынхоо зах руу байгаа. Яг дундуур нь орох боловсдгоо тий. Тэр нуур уулна гоё. Тэр мөрөн дээр зав мавар явж болдог тий. Тэгээ тойрж алхаж малхахаараа их гоё байдаг. Тэгээд Бонны хувьд бас л их гоё хоттой. Германы баруун Германы нийслэлээс шүү дээ. Тэгээд жижигхэн хот тэр хажуу талд нь 1 сая гаруй хүнтэй Кёлн гэдэг хот байдаг байхгүй. Тэгээд тэрнээсээ жоохон зайтай тэгээд байдаг нь тийм 5 тайван тэгсэн мөртлөө бүх юмтай. Тийм их гоё хот. Тэгээ ер нь за таалагддгүй зүйл юу гэхээр би Кёлнд их хвшил амар олон хүн байдаг байхгүй янз бүр тий. Тэгэхээр ихэнх тохиолдолд Кёлн явах хэрэгтэй болтой. Тэгэхээр жоохон төвхтэй. Тэгээ Германы нэг юу н Германд даяар ер нь жоохон германчууд чинь хүмүүс цаг барьдаг гэж боддог шүү дээ. Гэтэл нөгөө бооны систем нь аюу хоцролттой тий. Ер нь өдөрт нэг удаа 5-10 минут хоцрох тохиолдол бол гарна тий бараг л. Гэхдээ би харин тийм бичлэгүүд ингээд нөгөө Instagram дээр хараад гайхаад исэн тэр яг үнэн болж таарах нь тий. Үнэн. Дандаа хоцрот. Sorry шүү дээ. Гэтэ Чехэд байхдаа яг төгсөх төхөд Брногоос Праг руу ингээ байнга вагоноор явж ажил хийдэг байсан шүү дээ тий. Тэгэхэд чинь тийм их хоцролттой байгаагүй. Чехэд ч бас вагон хоцордог шүү дээ. Тэгэхэд одоо ч би санахгүй л байна дөө. Гэхдээ нэг тийм хоцорчлоо гэж тий санахгүй хоцорч исэн гэж. Чехэд гэхдээ яг нөгөө үндэсний компани буюу Ческедрахигийн вагонууд нь илүү их хоцордог. Regiojet ч юм уу, Leo Express ч юм уу тийм хувийн компаниудын хол харьцангуй бага хоцордог. Тэр нэг өөр замнаа түрээслүүлт юм уу яадгийн нэг тиймэрхүү байд юм шиг л шүү дээ. Харин тэр нэг уртлынхаа вагоныг хүлээгээд ч үгүй зогсож мосоод тэгээд чи хаяа. Тий. За тэгээд Бонн хот чи ер нь хүн амаа хэр их хүлээ? 300 гаруй мянга. Ер нь бол Брнотой ойролцоо юм биш үү? Брно ч бас 300 гаруй мянга. Улаанбаатарын хувьд бол хоёулаа айгүй жижигхэн амгалантай хотууд шүү дээ. Брно ч бас ер нь ингээд бараг л нэг оюутан экспатуудын хот гэдэг шиг ингээд 100 болохоор айгүй цөөхөн хүнтэй болчихдээ шүү дээ. Их сургуулиудын оюутнууд буцаад. Тэгвэл Боннд ер нь тиймэрхүү ингээд нөгөө ил хууль болдог ч юм уу, тийм сезоноор ингээд хүмүүс нэгсэж багсдаг тиймэрхүү байдгүй. Ер нь ингээд орой үчийн цагаар гудамжны амьдрал хэр өрнөдий. Боннд яг тэгдэг Брно шиг тийм оюутны хот мот гэж яригддаг байхгүй. Айгүйх их сургууль нь маш их гадны болон дотоодны оюутнууд их яадаг. Тэгэхээр яг оюутан биш болчоор хүн цөөрснөгээ гудамж нь мэдрэгддэг. Тэгээ оюутан болохоор амар олоолаа бужигнаач байгаа шүү дээ мэдрэгдэн. Гэтэ яг 100 оюутны амлалтын үеэр нь жуулч молч ихтэй болохоор бас гэж тийм айхтар мэдэгдэхгүй тий. Гэтэ ер нь байн байж байгаа хүнд бол ажиглагдана баг зэрэг. Тийм Бонн хот чинь Брно хот илүү тийм шүний амьдралтай байж магадгүй. Бонн болохоор яагаад чинь тийм клуб малаб
баарыг байхгүй шахав ч юм уу тиймэрхүү байд юм байна лээ. Тэгээд хүмүүс нь ихвчлэн нөө хажуу талд нь том хотоо болоход тэгдэж магадгүй тий. Кölн рүү явж яад юм шиг. Ер нь Бонд бол амар уутгартай гэж хүмүүс ярьдیں۔ Тий. Залуу хүнд. Зөв. Тийм шүнэ. Борнод ч нөгөө шүний амьдрал айгүй их тэгээд автобуснууд нь гоё хөргөж өгдөг тий. Ийшээ. Тийм шүү дээ. Борногийн шүний автобусыг бол нэрээ амар ашигласан шүү дээ хэдүүлээ тий. Тий. Гоё тий цаг-цагаараа бүх чиглэл рүү ингээд явчин тий. Яг хавтан ховсоо бүгд зэрэг хөдөлдөг тий. Яг төв вокзалынхаа үүднээс бүгд талталдаг шүү дээ. Тэгээд тэр чинь айгүй хөөрхөн ингээ нөгөө өөр хотоос галт тэргээр ирж байгаа заримдаа галт тэрэг нэг цөөхөн минутаар хоцорч ирнэ шүү дээ тий. Тэнгүүд нөгөө галт тэрэгнээс бууж байгаа хүмүүсийг хүлээдэг цөөхөн минут болвол надад бүр яг тэр тохиолдчихсан амар гоё. Тэгвэл тэр чинь нөгөө нэг 30 минутын зайтай заримдаа бүр ингээд цагийн зайтай явж эхэлдэг шүү дээ тий. Нөгөө тэр автобуснаас хоцорч юм бол нөгөө хүн чинь гадаа зогсоо 30 юм уу цаг 30 минут юм уу 60 минут болно. Тэрийг бас бодолцож үздэг нь амар хөөрхөн санагдсан. Бүр хайр хөрөөр. Практ бол тийм хайр байхгүй. За тэгээд яг мэрэгчлэрээ ажиллахад ингээд компанид ч юм уу их сургууль ч юм уу ажиллахад байгууллагын соёл ч юм уу улсын соёл ч юм уу ер нь ялгаатай юмнууд нь юу гэдэг чамд ингээд аль газар нь ажиллахад илүү тухтай ч юм уу жоон төвхтэй ч юм уу санагдчихсэн бэ? Би Монголд 3 нэг том газар банкуд ажиллажсэн тийм. Тэгээ Чехэд тэр нэг компанид консалтинг компани. За Германд болохоор би яг тийм офисын ажлыг зүгээр их сургууль дээрээ судал багшийнхаа туслах судалгаанд нь туслах research assistant гэдэг ажил хийжсэн болохоос энэ офистэй өглөөний 8-5 цаг сууж ажил хийж байгааг л дээ. Гэхдээ Германд зүгээр нөө цагийн ажил хийжсэн зүгээр хар ажил гэсэн үг. Чехэд тэгэл анх ингээл гадаадд ажиллаж үзэл гадаадд ямар байхыг харж байгаа шүү дээ. Тэгэд Чехэд тухайн компани онцлог байж магадгүй би бас сайн мэд. Гэтэ ямарсан ажлын цаг гэдэг юм бол маш сайн барьдаг. Тэгээд ажлын цагийг Монголд бол ер нь ингээл хоцорч моцрол тэгж мэгддэг. Оройд ажиллах тиймэрхүү юмнууд бол үе үе гардаг. Бол Чехийн тэр компанид би бол 2 жил ажиллахдаа нэг ч удаа тэгж орой суух шаардлага гарч байгаагүй. Магадгүй тэр өөрөө амар нөө efficient компани байсан л да. Тэгээ бүх юм амар зэгстэй ингээд автоматжуулаад технологи гэдэгтэй. Тийм учраас бүх юм нөө төлөвлөгөөний дагуу явдаг учраас. Тэгээ бас бизнесийн онцлог байж магадгүй. Тэгэхээр тэр компани яг сардаа ингээд төлөвлөгдсөн клиентаа нөө репорт тайлбарууд макро эзэн тайлбарууд гаргах нь тодорхой. Тэрэндээ хангалттай хугацаа өгчдөг учраас тийм орой ажиллах юм гарч байгаагүй. Тэгээд Монголд бол нөгөө банкуд чинь нөгөө амар юу шүү дээ тий. Хурдтай бизнес учраас үйлдвэрлэлийн шинжтэй тайлан тооцоо гэл тий. Тиймэрхүү юм байх учраас ер нь үе тийм. Гэхдээ би бус хүмүүстэй бус найзуудтайгаа ч юм харьцуулахад харьцангуй Монголд тийм орой ажиллаж исэн туршлага байдгүй. Манай бас нөгөө том байгууллагууд чинь өөрсдөө системтэй болцсон байдаг учраас бас нөгөө ажил нь тогтцсон байдаг учраас ч юм. Би чинь нөгөө 20 хэдэн жил хөгжлөхийн дараа нь орж ирж байгаа шүү дээ. Тийм учраас надад л бас тийм хоцорсон юм байдаг. Гэхдээ нөгөө хүмүүсээс дуулахад гэдэг. Тэгээд Чех Монгол хоёрын ялгаа юу гэсэн ихлээр Чехэд тийм одоо асар маш их хугацаа өгдөг тий. Монголд чи магадгүй ингээд нэг өдөр ингээд хийгээл тий гинт гэдэг ажлыг тэгж тийм сюрпризний юмнууд хаяа орж ирнэ. Гэхдээ хугацаатай орж ирнэ тий. Магадгүй Монголд нэг өдөр өнөөрөө газ гаргачих гэж байгаа юмыг 7 хоногт дуусгадаг ч юм тий. Тийм. Тэгээ ягаад тэр хүмүүс тэгж удаан ажиллаад байгаа мөртлөө тийм их ингээд баялаг үйлдвэрлээд нэхэр тэр чинь бүтээмж цаанаасаа тий нийт систем нь аягүй сайн болохоор тэгээд чанартай юм гэдэг шүү дээ нэг хийхтэй. Яг зөв Монголд ч ингээ хий эргүүлээд байгаа хөх төвхүү залуусыг шал дэмий орой суулгаж муулгаад ер нь залуусын нурууг их Монголд авдаг байх гэж би боддیں۔ Дэмий юм хийлгэж. Тэгээд тэрийг аягүй зөв гэж боддог те их ажиллах нь зөв гэж боддог. Нөгөө нэг work hard биш work smart байх ёстой гэдгийг нэг л ойлгож амжаагүй юм шиг санагдчих надад бас. Тийм. Яг уу би бас яхаа эхлээд надад хувьдаа тийм айхтар тохиолж байгаа. Гэтэ гайгүй азартай. Арай тогтцсон арай тийм яадаг ч байсан. Үе тиймэрхүү юм гарна. Гэтэ ер нь бус юмнуудыг ханзарж яхад тийм. Яг тийм. Одоо Чехэд нэг юм хийгээд тэрийг ингээд нэг л хийсэн бол тэрийг дахиж давтчих хийхгүй ингээд ашиглаад авчих жоохгүй. Магадгүй код өчвөл те. Ингээд дахиж ингээд ашиглахаар бодож. Монголд тэгэл өнөөдрийн хурлыг аргалж ивэл болчих гээд байдаг нүн тийм хөө. Ялгаанууд бас байсан. Гэтэ хэлэхэд те бүх газар тийм биш шүү. Тэгээ одоо бас би чи 10 жилийн өмнөхийг ярьж байгаа шүү дээ.
Одоо ч бас юм өөрчлөгдөж байгаа л доо тий. Тэгвэл юу хүмүүс нь хамт ажиллаж байгаа хүмүүс нь одоо чи Германд жишээ нь бригад хүртэл цагийн ажил хүртэл хийжсэн гэж штэ. Тэгэхээр ер нь ингээ герман хүмүүстэй ажиллахад ямар үдин, чех хүмүүстэй ажиллахад ямар үдин, монголчуудтай ажиллахад ямар үдин, аль альных нь гоё болон онцгүй талууд нь юу ажиглагдчих. За энийг бас хэлэхэд бас л нөө biased би ч өөрөө нөө Монгол тал руугаа хэлэхтэй ч юм. Тэгээд ер нь би гадаад хүнтэй ингээд гадаадд амьдраад гадаадд байгаа мөртлөө ингээд би гадаад хүнийг яг нэг хүн шиг бодож чаддгүй юм шиг ба. Монгол хүнийг яг тийм сэтгэлгээний юу байдаг вэ? Би монгол хүнийг яг ингээд өөр шиг боддог, харьцдаг. Гадаад хүнийг болохоор тийм нэг робот юм шиг мэдгүй нэг намайг ойлгохгүй гэсэн үднээс ингээд харьцдаг. Би чиний яг юу хэлээд байгаа айгуу сайн ойлгож. Би зүгээр өөр нэг жишээ чиний асуултанд хариуг дараа нь авна шүү. Зүгээр газ нэг жишээ хэлэхэд би ингээд нөгөө dating application шүү дээ хэрэглэж үзсэн байхгүй юу. Тэгээ ингээ эргүүлээд харж ангууд ингээд юм шар үстэй, цэнхэр нүдтэй ч юм уу те юм Brad Pitt шиг ч юм уу царайтай залуу хараад царайлаг гэдгийг нь би бол мэдэрч байгаа. Гэтэ тэр хүн надаа юм нэг л юм яг бодит хүн гэхээс илүү зүгээр дэлгэцний цаанд байдаг те юм модель ч юм уу те юм хийсвэрл гэж боддог. Юм дотн сэтгэл ерөөсө төрөхгүй. Тэгээ хичнээн Европ царайтай ч гэсэн юм нэг бараан үстэй нэг сахал махалтай ч юм уу тийм байгаад ирэнгүүт ингээд яг нэг хүн шиг санагддаг. Тийм билээ шүү дээ өрсөнөө. За тэнгууд чамд хүмүүс нь ямар ялгаатай санагдсан. Тийм ийм энэ ч далд расизм юм уу да тий. Нөө дасаагүй байхгүй тэрнээс айгаад байгаа юм. Ер нь тийм байж магадгүй танил биш тий. Тийм. Тэгээд хүмүүстэй ажиллахад бас л нөгөө нэг өөр салбар тэ өдөр учраас харьцуулахад хэцүү. Гэхдээ би нөгөө миний тэр консалтинг компани өөрөө тийм лаг компани байсан байхгүй. Одоо зөвхөн Чехийн тухай биш. Тэс нэг олон улсын валютын санд одоо дэлхийн энэ тэнд нөгөө тийм төв банкудад зөвлөгөө өгч явдаг. Тэгээ олон улсын валютын сангад тэгж явж байгаад өөрсдөө компани байгуулсан хэдэг одоо Чехтэй бол genius гараад байхгүй тий. Гоцхонтой маягийн хүмүүс. Тэгэхээр тэр хүмүүсийн ур чадварын талаас бол тий амар мундаг хүмүүс байсан учраас тийм жоохон Монголд ч би ч ихтэй дандаа жоохон ихсэн. Гэтэ бас нөө үеийнхэн залуустай илүү ажиллаж байсан ч юм уу те. Тэр чехч дандаа том хүмүүстэй ажилладаг байгаа байхгүй те. Өөрөөсөө хідээр авах ч юм уу. Монголч үеийн залуус маласта нэг би тоодох. Бид нар хамтдаа ингээд юмаа хийгээд хамтдаа ингээд ярилцах ч юм уу те тиймэрхүү. Чехт болохоор би ч одоо тэр хүмүүс амар нөө бурхан шиг хүмүүс байгаад байдаг. Тэгээд харьцааны жоохон динамик нь өөр байсан байж магадгүй. Гэтэ хувь хүний талаас ингээд харахаар би сонин тэр манай хоёр чех ажилтдаг хоорондоо. Би одоо деталийг марцсан амар гайхчихсан. Нэг нь нөгөөт нэг нь хурмаа ихж байгааг нөгөөтөө мдэггүй гэдэг ч үлээ тиймэрхүү. Тийм. Хувь privacy амар их өндөртэй байсан юм шиг байгаа. Тийм дотн биш хоорондоо ч юм бэ. Уул нь ажил дээр ингээд харахад ингээд дотн юм яриалаа тий. Ингээл цуг өдрийн хоолнд орж морол ингээд байгаль гэсэн мэтлэн ингээд хувийн амьдралаа нэгнийхээ сайн мэддэг юм шиг л. Монголд бол арай илүү жоохон мэдэх магадaltaй тий. Тэгсэн ингээд ярилцдаг байх шиг байдیں۔ Чи юу гэж бодож байна? Би ч одоо яг Чехэд тийм офисын ажил хийж үзэг болохоор сайн мэдэхгүй. Гэхдээ ер нь бол Монголыг бодвол арай жоохон тийм хүндий байж магадгүй. Гэхдээ би саяхан бас нөгөө таньдаг хүнтэйгээ ярьж ирсэн. Тэр гэсэн чи Чехэд ажиллаж чаад мэрэгчлэр ажиллаж чаад англи руу явцаад англид мэрэгчлэр ажиллаж байгаа хгүй. Тэгсэн чинь англичуудыг бодвол чехүүд хамаагүй тийм илэмсэг байд юм байна. Дундаа орж чаддсан байх гэж ярьж исэн. Яг сонирхолтой. Чамд тэнгуут ингээд чех герман хүмүүсийг хооронд нь харьцуулахад тийм ялгаа байна уу? Чех герман яг хөршүүд болохоор бас төстэй зүйл их байдаг гэж магадгүй тий. Тий нөө Монголын талаас харахад нөө градиент нөө ялгаа тий контраст айгаа бага болчихсон л та тий. Монголын харьцуулгын контраст тий хоорондоо багтаа. Гэхдээ яаж исэн чех хүмүүсийн ер нь байгаа байдал эдрийг анзаарч яхад үстэй. Би гэхдээ нөгөө би чинь Орос соёлтой хүнтэй хажууд байсан шүү дээ. Тэгээ Орос хүмүүстэй байсан учраас ойрхон байсан учраас нөгөө чех хүмүүсийг Орос хүмүүс яаж харж байгаа нь надад амар их орж исэн юм шиг байгаа. Тэгэхээр чех хүмүүсийн хэлэн заяа. Хэлнээс амар их мэдэгдэн шүү дээ. Тэгэхээр чех хэл чи өөрөө нөгөө устгаж байгаад буцаа сэргээгдсэн хэл. Тэгээд Орос хэл яасан юм шиг байгаа. Тэр хоёр нь ах トゥ хоёр хэл хийж байгаад Орос хэл нь илүү тийм социализмын үед ч юм уу те. Тийм формал ч юм уу амар хөгжсөн юм шиг байна. Тийм аливаа зүйлсийг хэлэхдээ тийм албан ёсны байдлаар амар их ярьдаг те хэлдэг.
бол Чехэд очиход нөгөө Орос хэлийг нөгөө хөдөөнийх нь яриагаар яриад байгаа юм шиг ярьдаг. Тэгж байгаа байхгүй. Тэр нэг алтан тусаар. Тий, чиний ярьж байгааг ойлгож байна. Одоо нөгөө нэг хүндэтгсэн хэлбэр, энгийн хэлбэр гэж яриад байгаа шүү дээ. За тийм нь бол чех хэлэнд ч гэсэн тийм хэлбэр байдаг шүү дээ. Жишээ нь би одоо нөгөө анх эренгүүтээ хэлний бэлтгэлээр хэл сурцсан шүү дээ. Хар яриагаар биш. Тэнгүүд яг тэр нөгөө хүндэтгсэн хэлбэрээр багш нартайгаа ярьсаар байгаа сурцсан. Тэр дараагаар нь ингээд ангийн хүүхэд мөхтдөгөө ярих гэсэн чи ярьж чадахгүй ингээд шууд чимээ гэж ярих гэхээр амар эвгүй тиймэрхүү байгаа гэсэн. Одоо тэр нөгөө ямар хүмүүстэй харьцаж байгаасаа хамаарат гэж санагдсан болов? Гэтэ нөгөө ингэдэг одоо гарыг одоо мотор эсвэл гар ингээд сарвуу гэж яддаг шүү дээ. Миний ойлгосноор чех хүмүүс зүгээр сарвуу гэж яриад байдаг юм шиг лээ. Оросууд болохоор мотор ч юм уу те гэж ярьдаг. Гар нь тэгээ дундаа байдаг ч юм уу. Эсвэл оросууд гар гэж яриад чехүүд нь сарвуу гэж ярьдаг ч юм уу. Тэгж надад ойлгуулсан. Би ч нэг аль аль нэг сайн ярьж чадахгүй болохоор. Тэгэд чех хүмүүсийг хахад өстэй. Чи уурлаад нэг. Үгүй. Тэр зүгээр айгу тийм түгээмэл жишээ биш л байх гэж бодож байна би хувьдаа. Тийм. Тэгэд чех хүмүүс тийм айгу тийм гоё энгийн. За миний яг хэлийг ярьсан шалтгаан чех хүмүүс энгийн тийм байгальд ойрхон тийм хөдөөлөг хүмүүс надад санагддаг байхгүй юу? Тийм хөдөөлөг аял жоохон хувцсалтандаа жоохон бага анхаардаг ч юм уу тийм жоохон байгальд ойрхон. Герман хүмүүс бол хэдий хувцсалтаа анхаардаг ч гэсэн тэр чинь нэг баян хүний үүднээс хувцсалтаа сонгодог юм шиг байгаа тийм. Жоохон фэнси гэхдээ энгийн. Чех хүмүүс чи герман хоёрыг зэрэгцүүлэх тавих юм бол нэг нь хөдөө нэг нь хотын. Гэтэ хоёулаа нэг анхаардаггүй байж магадгүй. Тийм тэгээд чех хүмүүс тийм тэр утгаараа надад тийм хөөрхөн санагддаг. Хөөрхөнтэй. Игдүүтэй юм шиг санагддаг. Германчууд нь илүү тийм жоохон хүйтэн. Соёлын хувьд бас тийм ялгаа энэ байна уу? Одоо жишээ нь чех чинь манайхтай адилхан посткоммунист орн байгаад байна шүү дээ. Тэр утгаараа ч гэдэг юм уу? Герман ч нөгөө баруун зүүн Герман гэдээ байдаг тий. Зүүн Герман ер нь нөгөө хөгжилтэй газар руу явах тусмаа хүмүүс нь жоохон хөндөй болдог гэдэг анзаардаг шүү дээ. Одоо чехүүд германчуудыг тийм гэж ярина тий. Тэгсэн чинь герман дотор баруун зүүнээрээ яриад баруун зүүн германых нь өөрсдөө ингээд бид нар сайн хүмүүс тий. Бид нар амьдралыг нөө зоосны нөхөй хардаг өдр гэж ярьдаг бол барууных ныгаа тэгэж шөмжилдэг. Тэгээд чех дотор ч яадаг шүү дээ. Нөө урагшаа борноо ч нөө прагийнхныгаа айгуу тийм мөнгөний төлөө амьдардаг хүмүүс гэж боддог тий. Тэгээ Словак руу явахаараа бүр нэг борноотой адилхан ингээд хөдөөний сайхан хээгүү хүмүүс байдаг. Яг тиймэрхүү ялгаанууд бод амьдралаар байгаа хаа. Бас сонирхол. За тэгвэл ер нь одоо сүүлийн үед чиний анзаарснаар юм улс орны нийгмийн байдал нь нэг жоохон сонирн болоод байна эсвэл угаасаа л тийм байсан юм уу? Одоо өнгөрсөн жил мэлчээ айгүй их хотго мотохтой хэрэг германаар гарлаа гэж сонсогдоодсэн. Тэнгүүд бас сонгуул Монгол болоод ер нь жоохон улс төрийн хувьд жоохон тийм бужигнаантай байгаад ах шиг ганц Герман гэлтгүй ер нь Европоор ихэнх улсаар л тийм байх шиг байгаа юм. Тэнгүүд тэр нь одоо гадаадын иргэдэд хэр нөлөөлж ах шиг байна. За эхлээд хэлэхэд тэр бол нөгөө өнгөрсөн жил сонгуул өдр болсон болохоор зүгээр тийм цаанаасаа явуулахтай юмнууд байсан гэж магадгүй гэж би зүгээр шийдэлдэг тийм. За хоёрдугаар одоо ингээд би Монголд ирэл хүмүүсттэй ярангуул танай германч одоо ингээд цагаачтаас болоо сүрх гэж байгаа өдр гээд яриад тийм мэдээ уншдаг юм шиг байна. Тэгэхээр энэ бол зүгээр медиа тийм. Медиа ч угаасаа л нэг сенсац тийм. Сенсацийг харуулахыг хүсдэг. Эсвэл өөрийнхөө хүссэн юмыг илүү гаргахыг хүсдэг. Тэгэхээр тэр юм бол яг бод амьдарч байгаа би ч яг гэхдээ нийгэм судлаач биш. Гэхдээ бод амьдарч хахад нэг ялгаа нэг мэдрэгддэг шүү дээ. Одоо хаана газар осол болж л байдаг. Тэгэл тийм юм шиг дотор нь ороход ингээл амар ухах гэж байгаа юм шиг хэцүү юм санагдахгүй л дээ. Мэдрэгддэг байна. Надад би ч бас жоохон мэдрэгний төвшин бага хүн байж магадгүй. Тэгэхээр надад зүгээр тэр албан ёсоор одоо шинэ засгийн газар Германд гараад сая хавар гарч байгаа. Тэрэн дээр нь нөгөө яг нь AfD гэдэг барууны нам арай засагт ороогүй ч гэсэн бас парламенттай хоёр дахь том нам болцсон тийм. Тэгээд бас тэрний эсрэг одоо тэр нам зөвхөн тийм барууны тийм цагаачдыг гаргах одоо үндэсний үзлийг дэмжих тиймэрхүү юмнуудыг яриад байвал тэрийг одоо дэмжиж байгаа ч юм уу сонгогчд тэр нам руу урваад байх учраас бусад намууд нь бас тэр зүг рүү тийм нэг сонгогчдыг авахын тулд бодлого явуулаад гэж байгаа. Жишээ нь тэр Ангела Меркелийн CDU гэдэг нам, Christian Democratic Union гэдэг нам. Тэр нам чинь Ангела Меркель ч өөрөө нөгөө Сирийн даймааны үеэс 15 онд хилээ нээсэн хүн баггүй. Тэгээд Ангела Меркельтэй бодлогын хувьд таардаггүй байсан Мерц гэдэг хүн одоо канцлер болсон байгаа юм. Тэгээд тэр хүн болоод ч юм уу эсвэл AfD-гээс болоод ч юм уу Германы одоо улс төрн жоохон баруун тал руугаа буюу одоо илүү үнсэрхэг
тий илүү цагаачдыг хориглосон тиймэрхүү бодлого барьж эхэлж байгаа. Тэгээд одоо хил дээрээс одоо жишээ цагаачдыг оруулах, бариулахыг аягүй хязгаарлаж байгаа гэдэргээд тиймэрхүү юмнууд сонсогдож байгаа. Гэтэ би бас ингээд өөрөө ажиллахгүй байгаа ч сайн мэдэхгүй л байна. Тэгээд бас өдөрт хэдэн мянгаараа ингээд цагаачд ордог юм шиг л шүү дээ. Гэтэ яг чамд тэгэж санагдсан одоо цагаачтаас болоод жоохон тийм тайван бус байдал мэдрэгддэг юм шиг. Одоо би ч ингээд Чехэд бол ийм цагаачд баг байхгүй шүү дээ. Яг Украины дүргэсэд бол асар их байгаа. Хүлээж авсан Украины дүргэсдийг нь яг улсынх нь хүн амын тоотой харьцуулахад хамгийн их украинчуудыг Чех хүлээж авсан. За яг тоогоор бол Герман, Польшийн дараа 3-т орж байгаа тий. Тэрнээс бусдаар бол одоо ингээд Африк гэж юм уу бусад орнуудын цагаачд гэдэг ах юм баг байхгүй байгаа. Тэр Оросын хүмүүсүүд ерөөсөө ажиллах гэж ирсэн эсвэл оюутнууд л байгаа байхгүй. Тэгээд тийм болохоор надаа ингээд Чехийн айлч хотод байсан нэг тийм тайван юм шиг. Тэгээд би ингээд сая 100 Герман, Франц энтер гэх нэг хальт яваад ирэнгүүт ингээд нэг л тийм жоох эвгүй санагдаа орой морой ялангуяа тийм ингээд янз янзын хүмүүс яваад тэгээ яг чиний хэлснээр бас тийм өөс мөс татцсан хүмүүс яг хөө энд өөс татцсан ууцсан хүмүүс байх нь байдаг л да гэдэг Герман тийм баруун тийш арай л их юм шиг арай л амар юм шиг санагдаад байна. Чамд тэгж мэдрэгчсэн үү? За ер нь бол Герман гэдэг одоо соёлыг Герман одоо ахуй ч юм уу те гудамжаар явахад Герман байдлыг турк хүмүүс, араб хүмүүс жоохон өөрчлөсөн юм шиг байгаа юм тийм ингээд одоо хоолны газар мазар хүртэл ингээд амар их араб мараб гэдэг. Тэгээд залуусан жоохон араб мараб залуус чинь жоохон одоо сотууд за тэр чинь архиуд өгөх тийм. Тэгэхдээ ягаад ч хоорондоо ингээд амар чанга яриад орилж харлаач юм тийм ингээд наригд цэнгэж байгаа жоохон тиймэрхүү юмуд ажиглагддیں۔ Харагддیں۔ Тэгээд гудамжинд явхад чинь барыг тал нь тийм одоо зүгээр ингээ харахад Европ биш царайны хүмүүс ингээ байх мах гэд мэдэрдэг. Гэхдээ цагаачдыг би бас бодд юм а. Хүн одоо янз янзаар харж байгаа. Би ч одоо нэгэн төрлийн одоо цагаач юм шүү дээ. Тийм учраас би тэгэл тэр хүмүүс сайтай муутай байх шиг байдیں۔ Монд сайн миний таньдаг сайн тийм хүмүүс байна. Тийм учраас нэг хүмүүс мэдэхгүй нас их айдаг гэдэг тийм. Тэгэхээр тиймэрхүү найз мэдтэй болчвол гайгүй. Гэхдээ ер нь бол германчуудын жоохон 5 тухайг бол алдагдуулж байгаа нь үнэн баг. Би гэхдээ өөрөө гадаад хүн учраас тэгж бодохыг хүсдэг тийм. Тэгээ ер нь би чинь бас тэгээ тэнцээ явахаар надад нэг хамаатай ч юм уу гэж амар хонцсон сэтгэлээтэй. Тийм учраас би нэг тоодоггүй гэж магадгүй. Би тийм Чехэд бас байж байхдаа яг Германд Дрезден хотод ирдэг. Тэгсэн чинь анх ингээд араб ингээд юутай альчууртай тий охин годомжинд ингээд дүүтэйгээ ингээд гуйлга гуйж ах шигээс хөрхий сууж байгаа байхгүй. Тэгэхэд би бүр ингээд нэг Чех чинь тийм цагаач магаж байхгүй юм чинь вау гэх тий баруун Европ нөгөө цагаач гэдэг ертөнц чинь ийм байд юм байна гээд айгүй шокнд ороод харж ирсэн. Тэгээд нөө дасааг болохоор амар тийм шокинг мэдрэгддэг байж магадгүй тий. Тэгээд дунд нь ороод дасаад заримтай танилцаад энэ төрөө явхаар тэгээд ер нь судалгаанууд байдаг шүү дээ эдийн засгийн. Одоо 100 хүн ирэхэд нэг 20-30 ч юм асуудалтай тий янз бүр 60-70 магадгүй ингээд сайн интеграц болоод ингээд цаашдаа ажил төрөл хийгээд яваа гэж л байх шиг байдаг шүү. Тэгэхээр тэр нөө экстрим тохиолдлууд тэр гэмтэр хийгээд байгаа тохиолдлууд бол яг бүрэн дүр зургийг зөвөр илэрхийлэхгүй байхаа гэж би боддتي. Тэгвэл яг ингээд мэрэгчлэрээ ажиллаад амьдрахад одоо амьдралын чанарч гэх юм уу амжиргааны төвшин ямар байдаг вэ? Одоо Монгол, Чех, Герман гэсэн гурван улсад одоо чи бол гурвууланд нь л ер нь ингээд дундчаас дээш орлоготой байсан биз дээ. Тэнгүүд яг тэр орлогоороо ингээд өөрийгөө аваад яваад амьдрахад амьдралын өртөг нь ямар хувь байна? Айланд нь илүү тухтай амьдрах боломж өндөртэй. Мэдээж Улаанбаатарт бол нийслэл хот гэдэг утгаараа Бон, Брно хоёроос өртөг арай өндөр л байгаа хальтаа. Гэхдээ ерөнхийдөө ер нь дундчаар бодоход Улаанбаатар ер нь зардал өртөг аяга өндөртэй тий цалинтай харьцуулахад. Тэгээд өртгийн цалингийн ихэнх хувь нь түрээсэнд явдаг ч юм уу одоо олон улсын алтан сайн жишгээр ч юм уу 25-аас 30% юм тий түрээсэнд явдаг ч юм уу байдаг бол Улаанбаатарт магадгүй дундаж цалинтай хүний 50-аас илүү түрээсэнд явчихж байгаа тий нэг хүний. Тэр утгаараа Улаанбаатартаас амьдрах чанга юм шиг байдгийн. За ер нь Борно, Чех, Германд ажиллахад цалин ямар ч ингээд дундаж болон дунджаж он дэш цалинтай бол амьдралд хүрээд тий
Тэгээ тодорхой хэмжээний хадгаламж хийх үс тиймэрхүү байдаг бол Монголд би одоо жишээ нь гэхдээ нөгөө амьдралын мөчлөг нь өөр байгаа юм л да. Би шинэ залуудаа эхний 3 жилдээ Монгол ажиллаж учраас хамгийн жуниор буюу те тухайн төвчөнд хамгийн бага ингээд цалин авчаа. Тэгээ би Чехэд очиод ингээд ажилд орсон чинь ажлынхаа хүмүүстэй ярьсан чинь тэд нар ингээд мөнгөө одоо хадгаламжид хийх үү, хувьцаа бонд хийх үү гэдээ яриад байхгүй. Би шокнд гайхсан шүү дээ. Вау те нөгөө зургатаар сонсдог юмнуудыг энэ хүн хүмүүс яриад шүү дээ. Тэгээ Монголд бол яг ингээл урт хормогоор хойд хормогоо нөхөж явдаг гэсэн. Би ч одоо тухайн үедээ дунджаас хамаагүй л цалин авдаг байсан юм баггүй юу? Уул нь бол тийм. Тэгсэн мөртлөө ингээд эвгүйсэн байгаа. Тэгэхээр Чех, Германд бол яг ажилтай бол тийм ахуйн стресс бол гайг баг тийм. Нэг ямарсан амьдрах байртай, ямарсан хоос ондохгүй тийм. Яг хагас цацлаа аюу сайхан амьдрахгүй ч гэсэн тийм их асуудал basic асуудлууд шийдэгдсэн цалинтай байх шиг. Монголд арай тийм биш. Тэгээд Германд гэхдээ нөгөө татвар аягүй өндөртэй байхгүй. Тэгээд цалин ингээд дэшээ ингээд карьер хийсэн явах гээд байгаа юм шиг мөртлөө татвар нэмэгдээ явчихдаг. Тэр чинь нөгөө шатлсан татвартай те амар тэнэг. Яг зөв. Тэгэхээр ер нь ирээдүйд харахад одоо би ингээд шууд магистрийн зэрэгээ ашиглаад ажилд орё гэж бодлоо тийм. Тэгээд дунджаар би нэг $4,000 авах юм шиг. €4,000. За тэрнийх нь нэг 2,700-800 орчим гар дээр ирд юм шиг байна. За би нэг найзынхаа жишээ. 2,800 тэр евро гэдэг чинь нэг 10-аад орчим сая төгрөг. Тэгээд за нэг 4-5 саяын түрээсэнд явчихна. Ганцаар амьдарч байгаа залуу тий. За тэгээд албан тушаал ахлаа гэж бодоход цалин 1000-аар нэмэгдлээ гэж бодоход гар дээр ирэх нь 500-аар нэмэгдэх юм тий. 500-600. Яг Германд мөнгө хуримтлуулах хайхтар боломжгүй байд юм шиг байна. Ер нь хүмүүс ингэж сонсож байгаа тий. Тийм татвар төвчин тэгээд нийгмийн эрүүл мэндийн даатгал матгал гээд бас цалингаас нь өндөр хөв аавна. Тэг яг уу ажил олгогч нь бас давхар төлдөг тий. Ер нь Монгол бүх улсууд тийм аа л да. Ер нь за би энэ дүнэлтийг амар юу хийх гэж магадгүй. Сайн тоо харахгүй. Гэхдээ ер нь миний одоо хийдэг дүнэлт юу гэхээр дүндээ дүн болтгоо гэж тийм. Чи магадгүй олсныхоо ярээр ингээ үрдэг болчихдог ч юм уу эсвэл амжиргааных нь уусаа өртгөн тийм болчихдог учраас гэхдээ яг ингээд хадгалахыг хүсэж байгаа хүнд бол мэдээж өндөр цалинтай газар илүү хадгалах орон зай байгаа гэсэн үг шүү дээ. Зардлаа янз бүрээр ингээд хинаа зохицуулаад яах юм бол байдаг. Тэгэхээр Герман миний ойлгож байгаагаар Чехээс дундаж цалин нэг 2 дахин илүү байгаа. Германд нэг хүн одоо гар дээрээ нэг 2,500-аас 3,000-ыг ингээд дундаж ажилтнаа авдаг байхад Чехэд нэг 1,500 евро болов уу гэдэг чинь Монгол мөнгөөр 6 сая 7 сая төгрөг зөв бүр юу? За Чехэд ч сүүлийн үед дундаж цалин ер нь 50,000-аар өгч байгаа гэдэг чинь 2,000 евроор өгч байгаа юм байна. Гэтэ бас нөгөө хотоос хамаарат харилцаа адилгүй юм лээ. Прагт жишээлх юм бол дундаж цалин арай өндөр гэдэг ч юм те. Гэхдээ яг сүүлийн жилүүдэд ялангуяа нөгөө Орос Украины дайнаас хойш өрхийн эрчим хүчний үн айгүй нэмэгдсэн. Нэмээд байрны түрээс бас ипотекийн үн нэлээд нэмэгдсэн. Тэгтэл цалин яг тэрнтэй дүүцхүүц хурдаар өсөхгүй байгаа даахгүй. Тэгэхээр яг гар дээр авдаг мөнгө нь хүмүүст айгүй багасаад ингээд яг амжиргааны зардал нь айгүй их нэмэгдээд байгаа. Тэгэхээр бүр илүү Германтай харьцуулахад арай илүү хүнд байж магадгүй. Одоо чиний ажилласнаар Германд сүүлийн 3 жилийн хугацаанд байрны түрээсийн үн хэр өссөн бэ? Тийм германчууд яг адилхан тийм гомдол мэдүүлээд байгаа л да Чехэдтэй тий нөө юмны өртөө өсчөөд байна гэд. Тэгээд яг тоо харахаар Европын холбоонд Чех ялтчгүй хамгийн толгой зогч байгаа юм байл л дээ. Тийм байна тий. Германд тийм сүүлийн үед яг түрээс өсөд тэгээ байр нь манай бон хот ч байрны олдц байхгүй болоод ер нь тий чангадуу байгаа шүү. Гэхдээ гэлээ үстэй би н Улаанбаатараараа бодохоор зүгээр инээд төрдөг байхгүй тэр бас. Тийм ээ. Та нар Улаанбаатарт байхгүй штэ гэд би тэгээд Улаанбаатарт байгаа дархлаа суудсан маяа яасан тэгээ мэддэг. Тэр бүрийг жоохон тийм байхгүй. Тий. Одоо суура юу яцсан бааш тэ Монголд төр зөр очсон бааш тэ. За нэлийн хэсэг хугацаанд Монголд ингэж удаан хугацаагаар байгаагүй байх ажиллах гэж ялангуяа очиагүй бах. Тэгээд Монголд одоо очиод ингээд ажил хийж хаад ямар хувь хэр их өөрчлөгдсөн бэ? Ажиллах орчин хэр өөрчлөгдсөн бэ? За ажиллах орчин одоо би ч нөгөө өмнө байгаагүй газар мазар байгаа болохоор сайн мэдэхгүй л байна л да. Гэтэ би ингэсэн ажиллаж байгаа миний ажилласан тийм зүйлс юу вэ гэхээр манайхан одоо Америк тоотой газар ажиллаж байгаа байхгүй тоо мото харцдаг. Тэгэхээр урд нь магадгүй Excel дээр айгүй их суйрлаад ч юм те эсвэл өөр нөгөө статистикийн програмууд ашиглаад яадаг гэсэн бол миний одоо хүсээд байдаг Python би нөгөө Python дээр код хийх дуртай. Тэгээ Python-ыг ашиглаад дата анализуудаа хийдэг тийм юм руу айгүй их шилжээд
хүн болгон байгууллага болгон дээр ер нь том датанууд ингээ үүсч мүсэд их хөгжлөд үүсэд тэгээд тиймэрхүү шилжилтүүд одоо аналист манай санхүүгийн банкны ч юм уу аналистууд маань тодорхой хэмжээний код ингээ бичдэг. Сонирхол сүүлийн хэдэн жил явж байгаа л да. Гэхдээ одоо бүр ингээ нэвтрээд нэлээд тийм хэвшмэл болчиход байгаа юм болов одоо шинэ залуусан ажилд ороход нь шууд Python код бичүүлдэг тий. Шалгаж авдаг за чадахгүй бол ингээ сургачдаг. Анханаас нь ингээ ажлыг нь тэгж хийлгээд байдаг. Тийм соёл тогтоод байна уу гэсэн тийм аюу гоё юу харсан. Гоё болж байгаа юм биш ч тэгвэл тий. Бас ингээд бусад улсын оронтой зэрэгцээл ингээд хөгжлийн түвшин ахаал явж байгаа гэж хэлж болохоор шүү дээ тий. Тэгэлгүй яах вэ? Тэгээд ажил гэхээс гадна зүгээр гудамжаар явхад надад материалын талаас Улаанбаатар хот маань аюу гоё болоод байгаа юм шиг санагдсан. Тэгээд би одоо зайсангаас талбайгийн хооронд өглөө өдрөөр алхаж байгаа байхгүй. Тэгээд тэрүүгээр алхаж болж ийн алхахад ингээд явган үний зам одоо дууган зам тий. Бид нар баг тус мустаач байх шиг тий. Яг гоо заримдаа бас 100% тийм гоё биш л дээ. Гэхдээ бас аюу гоё болоод тухтай болсон юм байна гэж анзаарчихсан. Гадаад байгаа бид нар ч ингээд нөгөө мэдээгээр дандаа л голцоо болж бүтэхгүй байгаа юмнуудыг хараад идэг болохоор бүх юм л болохгүй байгаа юм шиг юм ойлголт авчаад идэг шүү дээ. Тэгэхээр яг ингээ очиод үзэнгүүт бас сайн ч юм байгаа, сар ч юм байгаа л юм шиг үгүй юм. Өө тий. Хүмүүс л байгаа юм чинь тий. Хүмүүс л байгаа хойно хөгжил дэвшил дэшээ тэмүүлж байгаа шүү дээ. Тэгэл харж байгаа алдаал яадаг юм мэдхгүй ингээл ань учраа олохгүй байна гэж байхгүй юм байл л дээ. Би яг бас жоохон бахта арай жоохон тийм Монголыгоо тийм чамалдаг ч юм уу байсан юм шиг байгаа юм бахта. Одоо бол одоо Германд амьдралаа, Чехт амьдралаа өөр хүмүүсийг харлаа. Яг уу мэдээж хүн болгонд бид нар одоо хувь хүнийхээ потенциал ч юм уу тэрнийхээ хувьд бол ямар ч ялгаагүй шүү дээ. Адилхан хүмүүс. Зүгээр системэнд нь жоох асуудал байгаа та. Энэ асуудлыг шийдээд яхад бол одоо бүхэл юм боломжтой байна гэж боддөө. Тэгвэл хоёулынх нь ярилцсан ер нь өндөрлөгдөх чинь ярилцлагынхаа төгсгөл одоо ингээд чамтай адилхан мэрэгчлэрээ гадаадад ажиллаж байгаа ч юм уу эсвэл ингээд дэд боловсрал эзэмшиж байгаа хүмүүс Монгол руугаа очиод мэрэгчлэрээ ажиллаж амьдрахад ингээд сайхан амьдрах тий хангалттай сайхан амьдрах боломж хэр байна гэж чи харж байна. Ер нь ойрын хугацаанд буцаж очисон зүгээр үү эсвэл жоохон азансхан зүгээр үү юу гэж бодож байна. Энэ ч одоо хүний сонголтын асуудал байна л да тий бас хүн өөрөө хичээвэл хаач сайхан амьдрна гэдэг нь шүү дээ. Тэгээд Монголд одоо зүгээр давуу тал нь юу вэ гэхэлэр бид нар өөрсдөө их хэлээр ярьж байна тий. Хинт ч бид нар 2 дугаар зэргийн ч юм уу гадаад хүн тий цагаач одоо бид нар би мэдгүй ч гэсэн герман хүмүүсийн нүдэнд араб хүн одоо би хоёр адилхан шүү дээ тий. Аз хоёр тий. Тийм учраас үсээгүй их орон гэдэг чи 1 дугаар зэргийн хүн юм болов уу гэж санагдтыг надад. Тэгээд Монголд бас гадаадыг бодвол эрхчлөө хөдлөх боломж тий янз бүрийн юм оролдож үзэх боломж нээлттэй байдаг шиг анзаарэгдтээ. Тэгээд яг уу амархан биш байх л та. Амархан байсан бол хүн болгон аль хэдийн хийж штэ. Тэгээд би найзуудаараа ингээ харж байхад зүтгэсээр байгаад тий өөрийнхөө гой боломжуудыг бий болгоод явж байгаа харагддаг байхгүй. Тэгэхээр Монголд бол тий хизээч боломж бодлол байсаар байх болно тий. Дэлхийн сүрчээг үлээл Монголд боломж байна. Ер нь би ч өөрөө жоохон тийм их оронсог маягийн хүн шүү дээ. Тийм учраас жоохон тийм нэг biased те юм хэлэх магадaltaй. Гэхдээ Монгол би ингэж ярьсан. Саяхан одоо өчтөр нэг хүнтэй ярьж байгаад Монгол улсыг хөгжүүлэх гэж амар чухал юм ярьж байгаа. Тэгээд Монгол улсыг боловсралтай болгоод хөгжүүлнэ гэж тэгж байгаа байхгүй. Англитэй бол залуусан те. Ингээл гэтэл хардаа ер нь бол их орон гэдгийг хэдлээ ингээ аваа хичвэл ямар ч хүн ингээ монгол шиг газар амьдрахыг хүсэхгүй байхгүй те. Боломж нь байвал Англи, Америк те, Европ гой газар амьдрах хүссэн шүү дээ. Тэгэхээр боловсралтай Монгол залуус ингээ боловсралтай болголоо гэж зүгээр гадаадын ажиллах хүчнийг ингээ бэлдэх юм аа гэж би ярилцсан байхгүй. Тэгэхээр Монгол улсыг одоо сайхан болгохын тулд одоо сайхан болохоор нь ирнэ гэдэг бодол бол өөр сайхан болгох хүн одоо танаас те бидрээс өөр хүн байхгүй тий. Тийм учраас бид яг тэр боловсралтай болох гээд байгаа ирээдүйн залуус ч юм бид нар ч юм тий ингээд их оронч гэдэг сэтгэлгээ нэгдүгürt байхгүй бол энэ улс хэзээ ч хөгжихгүй зүгээр гадагшаа явсаар л явах бол тий. Тэгэхээр Монголд ирээд мэдээж золиос тодорхой хэмжээнд гарах бах. Одоо Германд ч юм уу тий ингээд гоё орой 4 цагт 5 цагт ажил тараал ажлынхантайгаа сууж муугаал тэгэл хүмүүстэй уулзж байгаа гэртээ хараад унтаал өглөө ингээд амар тайван тий. Хүн тайван хинч амьдрахыг хүсэх байх. Гэтэ миний бодлоор Монголдо хийж бүтээх нь илүү утга учиртай юм болов уу гэж боддог учраас одоо хизээч Монголд ирэхэд зөв цаг нь бахаа гэж би боддог шүү дээ. Тэгэд залуус одоо ингээд нас чинь явлаа тий. Одоо 2021-т залуус байж болно. Гэхдээ би бас боддیں۔ Хин мэдээж Монголд ирлээ гэл хүмүүс бас гадаадаас ирэхдээ ингэдэм шиг ингээд Монгол
би ингээ Монголоо зориод ирж байгаад хинч намайг үнэлэхгүй байна гэдэл тэгж ярьдаг те. Тэр яг нь Монгол гэдэг чи одоо нэг хийсвэр зүйл шүү дээ те. Тэгээд баярлаа гэд нэг хэлэхгүй шүү дээ хинч ямар нэг Монгол гэдэг зүйл. Гэтэ цаанаа мэдээж бүх юм одоо бүртгэгдээд ч юм одоо хувь нэмэр оруулж байгаа бол тэр нь эрэг хувь нэмэр болоод явж байгаа тийм. Эргээд харахад бас сэтгэл үеиг байх юм болов уу гэж боддөө. Тийм их байна. За манай подкастад оролцож ингээд сайхан буу хаалсан маш их баярлалаа. Чамтай ерөөсөө ойрд ингээд тухтай яриаггүй болохоор айгу гоё үлээ. Энэ ярилцлага болдгийг бас ингээд нэг хүмүүст зөвлөгөө гэхээсээ илүү зүгээр л хоёулаа нэг удаан ярилцаагүй хүмүүс ярьсан тиймэрхүү яриад боллоо. Гэхдээ сонсогчд маань бас тодорхой хэмжээнд таалагдана гэж найдаж байна. Тэгээ сонсогчд маань санал сэтгэлдээ бичээрэй энэ ярилцлагын ямар хэсэг нь хамгийн сонирхолтой санагдав. За дараа нь бас зочинтой дугаар хийвэл ямар хуу чиглэлээр яриулмаар байна гэдгээ бичээрэй. Тэгээ суграагийнхаа цаашдын ажилд нь амжилт хүсье. Маш их баярлалаа. За баярлалаа. Тэгээд танд бас амжилт хүсье. Тэгээ сонсогчдоо бас сайн сайхан хүсье.